Hi guys. Шинэ бичлэгээр уулзж байгаад баяртай байна. Тэгээд өнөөдөр бид гурав нэг гоё unboxing хийе гэж бод. Тэгээд хүү маань том болоод нэг жижигхэн baby орон дээр багтахаа больсон. Тэгээд хүүдээ гоё ороо авъя гэж бод. Цацаа дээр ор авсан. Тэгээд би одоо орыг авах гээд дэлгүүр рүү явж байна. Бид хоёр очиод үзээд орыг захиалчихсан байгаа. Тэгээд гоё та нартай гоё unboxing хийж үзүүлье. Ямар шуур авсан байна, арсаг өөрөө хэр болохоор байна, тэрийг та нартайгаа тэгээд хуваалцъя. За, юугаа авах гээд, ороо авах гээд ирсэн байна. Тэгээд ихсэн залуу надад үйлчилсэн чинь. Тэгээд энэ дэлгүүрийн хамгийн гоё нь бас юу юм бэ? Ингээд цаанаас машин гаргаж өгдөг. Хэрвээ 300 евроноос дээш худалдан авалт хийх юм бол юу яа гэм бэ? 2 цаг үнэгүй машин гаргаж өгдөг юм байна, том камион. Тэгээ хүүхдийн орыг авах гээд байж гин. Тэгээд бас бус зүйлүүд авсан байгаа. Тэрийг тэгээд unboxing аар харуулъя та нарт. За, авсан юм маань хүрээд ирлээ гэж. Арсуугийн ор. Je vous aide? Hop. Allez. Ah bah. Окей. Merci. Et la clé. La clé. Hop là. Alors. Hop là. За. Машин авчлаа. Арсаг орыг ачичлаа. Одоо гэртээ арч буулгая даа. Тэгээд орог сарнаа. За, Анхаа хүүгийнхээ орыг аваад ирж байна. Энэ ингээд дэлгүүрийнхаа нэртэй буудлын машин байна. За. Сайн уу? За, ороо аваад ирлээ. Ороо аваад ирсэн үү? За. Буудлын машин биш үү тий? Айгүй том мом. Айгүй эвтэйхэн тухтай гоё машин. Тий, нэлийн бас юм орохоор л юм тий. Хүн гэхдээ хүн өөрөө угаасаа хийж хамгаалах юм байна. Сайн уу? Сайн уу? За, өнөөдөр Арсан сайн уу гэж? Арсан нөө гинэ. Тоглоом лего ороо тоглож. За, Арсуугийн орыг задлах гэж байна. Бид хоёр ороо авчаад сая хэд хоног угаасаа задлаагүй хэд хоног болчлаа гэртээ. Яагаад гэхээр угаасаа нөгөө нэг юугаа матрасын өөр дэлгүүрээс авсан. Тэгэхээр нөгөө дэлгүүрт нь матрас нь дууссан. Тэгээд матрасаа өөр дэлгүүрээс авсан болохоор жоохон хэд хоног гэртээ байчлаа. Тэгээд өнөөдөр задлах гаа байж энэ матрасаа аваад ирсэн. За. Эндээс нь юмаа задлаа даа. За, бүгдээрээ Арсуугийн орыг харцгаая. Тэгээд бүх чимэглэл эднэртэй нь авсан байгаа. За, би дахиад задалчих. За. За, задалчих нэг өөрөө. Өөрөө задал. Вау. Одоо За. Аа. Арсуу бөөн баяр. Арсуу. Зя. Энд чи заавар нь байна. Онгойлгочоод тэгээд энэ эргүүлэлтээ хийсэн одоо энэ хуйлаагаа нь гаргаад дэлгээд 72 цагийн дараа дээр нэвтэх хэрэгтэй байна. За, тэгэхээр 72 цагийн дараа. Тэгэхээр Арсуу 72 цаг 3 хоног орон дээр унтахгүй нэ. <laughs> Зя. Арсуу. Маш минийхэн. Наата. Одоо миний юм гэж дэлгээрэй за. За, дэлгээрэй. За. Оо, буруу татсан. За, одоо. За. Аа. Энэ юу вэ, Арсуу? А? Энэ юу юм минийхэн? Ор засаа. Засч минийхэн. Арсуу. Арсуугийн орон мөн үү? Ийм том орон юм уу тий? Тийм шүү дээ. За, матрас нь хэдэн метртэй матрас вэ? 2 метр. 90 харьцан 2 метртэй. Аймар уртаар. За, тийм ээ. Матрас болохоор IKEA-гийн матрас байгаа. Тийм, матрас нь IKEA-гийн Malvik гэдэг ийм матрас. Тэгээд энэ юу н өнгө нь аягүй гоё, ингээд шууд цахилгаан дээр аваад угааж болох юм байна. Харин нэг зүйл мартсан байлээ, нөгөө матрасны хамгаалалт худалдаж авах мартсан байгаа. Маргааш нөгөө зүс дэлгүүр орж авъя. А тий. Орон ингээд юм хоёр хэсэг ирсэн. Ийм жижигхэн баглаатай, том баглаатай. Энэ том нь яг орныхоо уртын хэмжээгээр юм шиг. 2 м. Орон болохоор уртаараа 2 м, өргөн нь 90 сантитай тийм орон байгаа. За, хэдүүлээ задалцгаая. Вау. Юу вэ? Вау. Энэ Арсуугийн ор мөн үү? Yeah. Хм? За. Я, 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 я. Я! Я! Наа, яаж юм бэ, Арсуу? Арсуу. Арсуу. Арсуу юу? Яаж байгаа юм? Но, энийг одоо яах юм бэ? Хэн цэвэрлэх юм энийг? Мама. Мама цэвэрлэх юм уу? Чи өөрийгөө харуул нааш харлаа. Ус мусан дээр наалцсан юм. Хараад байгаа. Зэ зэ зэ. Ороо өгсрээ да. За, ороо эхэлье дээ тий. За, тэгээд дахиад гэрээ цэвэрлэе дээ. Манай Арсуугийн хийсэн ажлыг. Энэ Арсуугийн тарьсан балгийг мама цэвэрлэж байна. Зя. За, ороо бүгд нь задлаад дуусчлаа. Энэ ор маань ерөнхийдөө нэг иймэрхүү ор болохоор байгаа. Тэгээд заавар нь байна. Би ерөнхийдөө ингээ юм ингээд тавилга аваад ч юм уу ингээ угсрахдаа яг энэнийх нь дараалалаар нь яг юу гэсэн зааврынх нь дагуу угсрахаар айгүй хурдан бөгөөд амархан байдаг. Тэгэхгүй болохоор ингээд өөрөө хараад а за энэ юм энэ хөл нь энэ толгой нь ч гэдэг юм уу. Өөрийнхөө хүслээр угсрах юм бол ямар нэг юм дандаа орхигдуулдаг, дутуу үлдээдэг, энэ шүрүп болтын дутаадаг ч юм уу нэг тиймэрхүү асуудал болдог. Яг энэ зааврынх нь дагуу нэгдүгээр хуудас, хоёрдугаар хуудас ингэ явчихвал айгүй зүгээр байдаг. За, хэдүүлээ орыг угсарч эхэлье да. А тий, одоо жишээ нь энэ ингээ орыг ингээ угсрахад хэрвээ хоёулаа угсрах юм бол ингээ 45% угсарна гэж байна. За, тэгэхээр хоёулаа угсрах гэж байгаа учраас 45% угсрах байх аа. 45 минут угсрах. Тэрнээс хурдан угсрах. Гунсуураа. Гунсуур байхгүй шүү дээ. Гунсуур байхгүй чи явж харсан юм шүү дээ өөрөө аваа. Ээж аав чамд энэ орыг авлаа шүү гэж хэлсэн шүү дээ. Гунсуур ч шиг биш та гурав гарах гэж. Зэ гурав. Одоо За бид орон толгой авчих. Орон толгой. Нээ, болохгүй шүү миний манай шүү. Арай болоор байна за. Аа, болохоор юм за. Ингээд гоё чү гээд building хийж байна. Окей. Аа, болохоор нэг хийзээ. Нээ, хүний миний хийж ор бараг л угсрах гад шүү. Одоо эд гол зүйл рүү орж байна. 20 ширхэг. За, тэгээ ер нь бол ор угсарч яг ор гэлтгүй тавилга угсрахад би нэг тийм нэг жишээ чи шүрэг мүрэг тоолох ажил барьж марж өгөх юм хийдэг. Анхаа ерөнхийдөө угсардаг. Шүрэг тэдийг аваад ир гэхээр би ингээл олоол ингээл авчирч байдаг тийм үү? Гэтэ энэ ор Икеагийн орыг бодоход аягүй гоё давуу тал гэх юм. Ингээд мод болгон дээр нь кодлоод өгсөн. Дээрээс нь шүрэг болгон дээр нь кодлоод өгсөн болохоор хайгаад олоход илүү амар байлаа. Тэгээ ямар ч шүрэг илүү гарахгүй дутахгүй л ороо барина гэсэн зорилготой байна. Тэгээд л хэцүү шүү дээ. Нэг шүрэг илүү гарчвал хэзээ нуух юм бол. Хэзээ ор маань урж унж арсан уурлах юм бол доо. Одоо энэ том ор ингээд яаж эргүүлнэ арсан help me. No, мама жижигхэн, чи том болсон гэж байсан үстэй түрүүн. Одоо ээж одоохон заяа. 1 2 3. Аа, вау вау вау. За. За, очоод аав. За. Oh my goodness. Энэ бас аймар том нүсэр ор байна. Орон гоё юм миний хөө. Энэ орон гоё юм аа. Э? Хоёр явж матрас авчрах уу? За, тийм хоёр явж матрасаа авчир. Оо, Арсуу матрас авчирж байгаа юм уу? Чи бас энэ бас авчирсан тий? Аа, хэн бэлээ? Мора чичача. Аа, муураа юм уу? За, ээж аав нь матрасын тавиад за. Happy? Гоё юм уу? Аа. За, Арсуу хардаа. Аа, гоё юм миний хөө. Үсэрч болохгүй шүү миний. Наа, үсэрч болохгүй шүү. Наа, үсэрч унаа шүү миний хөө. Унан доош ба тийш үсэрч болохгүй заа, зүгээр л байна. Үсэрх юм бол унаа шүү миний хөө. За, нэг үсэрч. За. За, болоо. Миний хөө бэбэ. Жижигхэн бэбэ. Тэгээ арсаа там тий. Окей. За, ороо угсарч дууссан байна. Арсан орон доороо сууж гин. Орондоо дуртай юм миний хүн. За. Арсан угаасаа хоёр давхар оронд дуртай байсан. Тэгээд хоёр давхар ороо авахар болсон. Аа, чи happy юм уу? За, тэгээд орон дээрээ бид хоёр бас ороо ингээ бүрэн танагласан. Жижиг жижиг чимэглэлүүд авсан байгаа. За, тэд нарийгээ зарлая. За, эхнийх нь дэр гарч ирж байна. Тэгээ ерөнхийдөө ортойгоо жоохон төстэй адилхан өнгөтэй. Дуртай. Энэ дэрэн дээр унтна. За, энэ юу вэ? Энэ юу вэ? Тийм, арсуугийн тий. Энэ болохоор аягүй гоё. Энэ бас аягүй хөөрхөн ингээд нуут муут нэг аягүй хөөрхөн дэлгүүр ерөнхийдөө бас аягүй дажгүй гоё дэлгүүр байлээ. Чанартай бүтээгдэхүүнтэй юм билээ. Тэгээд энэ нь болохоор ийм энэ орыг ингээд ерөнхийдөө юу яах ийм майхан болгох зориулттай. Урдуур нь хийх хөшиг байгаа. Хөшиг. Мама сууто. Идэхгүй юм миний хөө. Би таа. За, тэгээд дараа нь энэ бүр хаа исэн Диснейлендээс авсан чихэр. Тийм, ингээд гоё хөшиг болчих. Наашаа тийм камер руу хараа сайн уу? Сайн уу? За, тэгээд мэдээж орон дээр нь хөнжил авсан. Хөнжил авсан. Анх удаа ийм хөнжилтэй болж үзэж байгаа арсуу. Дандаа жижиг бэби хөнжлүүд нүрээд байсан. Хөнжил авсан. Хөнжилд одоо юу хэрэгтэй гэдэг? Мэдээж тэгэл даавуу, дэвсгэр даавуу. Хөнжлийн даавуу болон бас гудсан дээрээ тавих тийм углаашин тийм юу авсан байгаа. Даавуу авсан байгаа. Дөрөрөрөө. За, энэ болохоор хөнжлийн даавуу байгаа. Тэгээд манай ханны арсуугийн ханны өрөөнөөс арай бүдэг ногоон өнгөтэй. Тэгээд дээр нь ийм жижигхэн одтой, шар өнгийн одтой. Тэгээд хөнжлийн даавуу авсан. Аа, энэ дээрээ тэгээ шар одон дээр нь ийм дэвсгэр даавуу бас авсан байгаа. Энэ дэлгүүр нь ингээд аягүй гоё бүх юмнууд нь ингээд дотроо юутай өөр өөр ингээд ууттай. Гүгү. Магадгүй аяллаар явхад бас ингээд уутан дотор нь даавууг нь хийгээд явуулчвал их зүгээр юм билээ. Ингээд даавуу нагаа. Хөнжлийн даавуу ч гэсэн өөр. Хөнжлийн даавуу ч гэсэн өөрийнх нь ууттай. Тэгээд хамгийн сүүлийн юм болохоор бид хоёр бас хүүдээ халаад авсан байгаа. Аа, энэ халаад болохоор гоё зөөлхөн. Дээрэс нь нөгөө бас заавал индүүдэд авах тийм шаардлагагүй материал байгаа. За, тэгээд ийм хөөрхөн халаа. Иймэрхүү юмнууд авсан байна. Тэгээд одоо ороо Одоо ороо гоё бүрэн тохижуулъя. Тэгээд арсууг нүдийг нээлээд харуулцгаая. Яа, арсуугийн ор нэг иймэрхүү боллоо. Арсуугийн ор гоё боллоо. Арсуу happy? Мм. Арсуу хаана вэ? Манайхаа. Арсуу болоорой. Арсуу амар хаан гэрээ. За, тэгээд сандал дээрээ гоё нууцсан. За. Аймар том ортой боллоо тоо. Хаана энэ арсуу анхаа хоёр? Хаана? Дүдүү. Арсуу хаана вэ? Арсуу энийгөө талаар. Oh no! Арсуу хаана вэ? Арсуу хаана вэ? Арсуу хаана вэ? Oh my God. Аа, чи нана унтах гэж байгаа юм уу? Ээж нь харъя да хүүгээ. Хөөх. Oh yes, mama. Яах гэж байгаа? Ээж нь орох юм уу? За, аава энийг ярьж да. Ээж ороод ирье. Тик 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 дин дон дин дон. Oh, yeah. Орж болох уу? За. Хаана суух юм бэ би? Энэ. А? Мама. Энэ аава бацави. Аава бас ороод ир гэнэ. Тийм, аава ороод ир. За. Та нар гэр чинь ямар гоё юм бэ арсан. Ээ. Ямар гоё гэртэй юм бэ? Энэ танай хаалга юм уу? Танай хаяг чи юу вэ? Гадаа орой болсон байна. Одоо унтах уу? За, тий. Okay. Баярлаа, баяртай гэрээ. Bye bye. Баярлалаа гэж. Баярлалаа. За, одоо нэг хэлчихье ээжтэй. <laughs> Дахиад харъя да. Bye bye..